Баянгор аймгийн Буу цагаан сумын гэрэл цэцэрлэг нь анх 1961 онд нэгдлийн дарга Зангаагийн Жамины санаачилгаар нэгдлийн харьяанд нэг багш, хоёр ажилтан, 2-8 насны 15 хүүхэдтэйгээр гэр цэцэрлэгт байгуулагджээ. Тодруулбал цэцэрлэгийн анхны эрхлэгч багшаар жигчтийн түмэн 7 хоногийн курст явж ирээд ажиллаж байсан бол асрагчаар жаргалын жавцан сүрэн тогоочоор цэвэг мэд нар ажиллаж байж. Нэгдлийн даргын санаачилгаар цэцэрлэг анх байгуулсан нь сумын төвийн сургуулийн өмнөх насны хүүхдийн оюун ухаан, бие биялдрын хөгжилд нэгдлээс оруулсан хөрөнгө оруулалт, нөгөө талаар үр хүүхдийн асарч хүмүүжүүлж байсан эцэг эхчүүдийн нэгдэл нийгмийн хөдөлмөрт татан оролцуулж нийгмийн баялагийг нэмэгдүүлэх аж ахуйн удирдагчийн алсын бодлого байсан юм. Улмаар 1984 онд нэгдлийн дарга Монгол улсын хөдөлмөрийн баатар Гэлгийн Жамсран тус цэцэрлэгийг цэцэрлэг яслийн комбинат болгон өргөтгөж эрен ортой цэцэрлэгийн барилгыг бариулснаар жилдээ 5 анги яслийн 1 ангитай 130 хүүхэд хүлээн авч мэрэгжлийн багшаар 100% хангагдсан ажиллаж эхэлсэн байна. Энэ үед эхлэгч явцсан багшаар Жавхлан, Долгормаа, Пүрвдулам, Мөнхтуя яслийн ангийн багшаар Баава нар ажиллаж Саруулхан анги танхимд хүүхэд багчуудыг сургам хүмүүжүүлж байжээ. 2014 онд цэцэрлэг маань 150 хүүхдийн ортой шин цэцэрлэг боллоо, өргөжин тэлж. 2011 онд 50 жилийн түүхвэн, 2021 онд одоо 60 жилийн түүхвэн. Ийхүү одоо бичилцээр орчин цагийн боловсрол үүсч хөгжсөний 100 жилийн өдөө залгаж байна. Цэцэрлэг маань сургалтын одоо үйл ажиллагаагаа улам чанар жуулж хүүхэднийг өрийг хөгжүүлэх авьяас ном хөтөлбөрийг хэрэгжүүлэн Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа зөв Монгол хүүхд хөтөлбөрийг амжилттай сайн хэрэгжүүлж аймагтаа удаа дараа тэргуун байрыг эзлэж байсан ийм амжилтуудыг бүтээсэн байна. За мөн 2004 онд аймгийн манлайд цэцэрлэг өргөмжлөл одоо шилдэг хамт олон гэсэн өргөмжлөлийг 11-14 онуудад бас авч байсан ийм одоо манлайлагч Баянгор аймгийнхаа одоо сургууль өмнөх боловсролын салбарыг тэргүүлж манлайлж яваа ийм одоо амжилтаар цэцэрлэгийнхаа 60 жилийн тэмдэглэн өнгөрүүлж байна. Одоо гэрэл цэцэрлэг 7 бүлэг, хөгжмийн багш, арга зүйч, эмч гээд нийт 27 хүний оронтойгоор үйл ажиллагаагаа улам өргөтгөн явуулж байна. Буу цагаан суманд 2014 онд шин сум бүтээн байгуулалт хэрэгжиж, улмаар тус оны 11-р сарын 20-нд мэрэгжлийн хяналтын комисс хүлээн авч, бүх байгууллагууд шин сумын барилга руу шилжсэн байна. Энэ үед гэрэл цэцэрлэг шин байранд буюу 150 хүүхдийн ортой шин байранд нүүн орж 7 бүлгийн зохион байгуулалттай дотроо нойлтой халуун, хүйтэн, цэвэр, бохир устай дулаахан тоглог орчинд үйл ажиллагаагаа явуулж эхэлснээр хамарн сургалт эрс нэмэгдчихэ. Тодруулбал уг цэцэрлэгийн зүгээс жилдээ 200 гаруй хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд хамруулдаг бөгөөд малчтын хүүхдийн 74%-ийг цэцэрлэгийн үндсэн бүлэгт хамруулж байгаа юм. Мөн тус цэцэрлэгийн зүгээс нүүдлийн бүлгийг алслагдсан багийн малчтын хүүхдүүдэд зориулан Нарангийн 5-р баг, Тэмээтийн 1-р баг, Баянгийн 2-р баг, Өлзийтийн 3-р багт тус тус зохион байгуулан хамрын сургалтаа 95-100% хүргэн аймагтай манлайлан ажиллаж байна. Тэгээ Буутан сумын хүүхдийн цэцэрлэгийн одоо сургалт үйл ажиллагааны онцлогоос бас та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. Манай цэцэрлэгийн үнэт зүйл байгуулгын соёл уламжлал гэж байгаа. За сургууль хүмүүжүүлэх үйлдэл өрнөлтлөө нөхцөлөлт тулгуурлан ажиллах Монгол ардын өв уламжлалаас суралцах гэсэн ийм одоо сургууль хүмүүжүүлэх үйлдэл өрнөлтлөө тулгуурлаад бид нэр сургалтын хөтөлбөрөө одоо боловсруулж хүүхднийг өрийг хөгжүүлэх хүүхднийг өрийн одоо сургууль өмнөх боловсролыг одоо бүрэн эзэмшүүлэхэд анхааран ажиллаж байна. За ардын өв уламжлалаас суралцах ажлын нэг онцлог гэх юм бол Монголын одоо цагаан сарын баярыг огтн цохон байгуулж хүүхэдний өрийг одоо мэдлэх, талархах, хөөрэг зөрүүлэхээс золох ёсыг одоо таниулж сургадгаараа их онцлог байгаа. Монголчуудын маань одоо мэдлэх уламжлалт ёс бол улирлаар байдаг. Тэгээд улирал бүрийн мэдлэгийг одоо хүүхэдний өртөө зааж сургадаг. За мөн золох ёсыг таниулж хоорондоо бас хөөрэглэх ёсыг таниулдаг. Тэгээд жил бүрийн цагаан сараар цэцэрлэгийн хүүхдүүд маань аав ээж ахын дүстэйгээ хөөрэг зөрүүлж мэд мэддэг ийм уламжлалтай. Тэгээд энэг өөрөө эцэгчүүд, ард иргэд энэ цэцэрлэгийн хүүхдүүд хэл ам суулчих гээд ямар мундаг юм бэ гээд хэлж байдгаар нь бидний одоо ажлын үр дүнгийн нэг илрэл гэж харж байна. За мөн бүлэг бүр маань одоо Монгол уламжлалт зан заншлыг таниулах ёс зан заншлын юм болонгуудтай Монгол гэрийн одоо тавилах хэрэгслээс гадна алангуу ахын 5 сургаалыг одоо таниулах
За мөн одоо Монголын одоо уламжлалт, хүний бэлэгдэл, за тэгээ босад зүр цэцүү, хэл цүг гэд энэ бүх үеийг одоо хүүхдүүдтэй 3 сарын турш одоо сургаж, цээжлүүлж, хүүхднийг үрт эзэмшүүлэхээр бол анцлог байгаа. За манай цэцэрлэгийн нэг уламжлалт соёлох юм бол за өглөө бүр хүүхдүүдээ досч хүлээж аваад одоо коридорто бүх ажилтан албан хаагч хүүхд бүр зогсоод хоорондоо аялгууд мэдчилгээгээр мэдчилдэг байгаа. Цэцэрлэгийн бас сүлд дуу байдаг. Энэ сүлд дуугаа бол орой бүр одоо дуулж биендээ одоо сайхан амрахыг хүсч ингэж мэдчилдэг одоо тогтсон уламжлалт юус байгаа. За мөн сургалтын одоо нэг арга технологи гэх юм бол хүүхдний өрийг зургт номоор хөгжүүлэх юм арга зүйг бол одоо бусад цэцэрлэгээс одоо онцлог одоо зохион байгуулдаг. Зургт номоор хөгжүүлэх арга зүйд бол манай багш, ажилтан, дээр нь эцэгчүүд, хүүхдүүд маань одоо бүрэн оролцдогоор их онцлог байгаа. За мөн багш нар маань бол сургалтын багцыг бэлтгэж одоо ковидтай холбоотой онлайн танхимын одоо сургалтуудад зориулсан сургалтын багцыг бэлтгэж одоо гэрээр одоо хүүхдийг одоо хөгжүүлэхэд нь анхаарч сургалтын багцаар бол хүүхдийг одоо хөгжүүлэх ажлыг нэлээд одоо сайн зохион байгуулж хийдэг. За мал төлөх, ямаас хамнах, яг энэ үед бол бид нар малчтын хүүхдийг цэцэрлэгт нь хамруулах тэр нөхцөлд нь тулгуурлаж одоо малчтын хотод очиж бас гэр цэцэрлэг байгуулгаараа их онцлог байгаа. Тэгээ босад цэцэрлэгүүдтэй харьцуулах юм бол манай цэцэрлэгийн одоо хамран сургалт хийлий жил бүр одоо 95-100% хүрэхэд одоо ажилтгэн нь бол манай цэцэрлэгийн нэг онцлог эн байна гэж үзэж байна. За, ахлах биеийн хүүхдүүдтэй хөгжим байсгах цагаар эвтэй дөрөв амьтан үлгэрийг хоромчин театр ашиглан ярих гэж байна. За, эрт үрдийн цагт нэгэн сайхан ойн модонд эвтэй дөрөв амьтан амьдран суудаг байжээ. За, сармөгчин, туулай, дагтаа дөрөв энэ найрамдалтайгаар амьдран суудаг байж гин. Тэгтэл нэгэн өдөр туулай энэ өгүүлрэн бид дөрвийн нэг нь ах олон дүүгээ мэдлцэж ахын дүүгээ хүндцэж бол ямар вэ гэж ялцж гинэ. За заан сармөгчин туулай дахтаа дөрөв зөвшөөрч заан энэ ярчгин намайг жахам байхад энэ мод наттай чацуу өндөртэй байсан юм. Энэ модыг би шүргөөн тоглолтог байлаа гэчгэн. Харин сармөгчин намайг жаахан байхад энэ модны сүудэр намайг арай хийн халахалтаг байлаа гэж ярьж гинэ. Харин туулай намайг жаахан байхад энэ мод дүнгэж үндэслэж ургаж байлаа. Энэ модны үндэснээс нь би малтаж идтэг байлаа гэж гин. Харин дагтаа намайг жаахан байхад энэ мод агт ургаагүй. Харин бийн модны үрийг зууж яваад энд унгаачихсан юм. Тэгээд энэ мод ургасан юм да гэж хинэ. Ингээд хамгийн хатгана нь заан болж заан ахаа хүндэлж нуруун дээрээ сармөгчин гаргаж гин. Сармөгчин туулайг ахаа гэж хүндэлж нуруун дээрээ бас гаргаж гин. Харин туулай дагтаад ахаа гэж хүндэлж нуруун дээрээ гаргаж гинэ. Ингээд дагтаа энэ хүү модны үр жимсэн хурч дүүн нартаа түгэн өгдөг байлаа. За энэ үлгэрээс үзэхэд дүүн ахаа хүндэлж ахын дүүгээ мөн хүндтгэн хайрлаж эвтэй найрамдалтай амьдран суудаг тод шиг харуулж байна. Тус хамт олны зүгээс түүхт 60 жилийнхэн ойг өгтөж олон бүтээлч ажлыг санаачлах хийжээ. Инхтэй сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдэр цэцэрлэгийн 60 жилийн ой зохион байгуулах комиссийг 2021 оны 6 дугаар сарын 8-ны өдрийн 27 дугаар тогтоолоор батлуулж, улмаар 60 жилийн ойг өгтсөн бүтээлч ажлын төлөөлгөөгөө гарган сумын засаг даргаар батлуулсан байна. Тодорхойлбол тус цэцэрлэгээс 100 жилийн энтэй 60 жил буюу цэцэрлэгийнхэн түүхэн замнал, үе үеийн багш, ажилтнуудынхаа намтар
дурсамж дуртатгалыг багтаасан номыг эрхлэн гаргасан бөгөөд багш нарынхаа хийсэн бүтээлээр эцэг эхчүүдэд зориулсан үзэсгэлэн гаргах тоглоомын талбайтаа явган хүний зам бий болгох зэрэг томоохон ажлуудыг 60 жилийн өгтөн 2021 онд хийж хэрэгжүүлжээ. За сайн байцгаана уу та бүхэндээ өнөөдрийн мэндэ өргөе. За энэ 2021 онд маань орчин цагийн боловсрал өөрч хөсөний 100 жилийн ой. За цэцэрлэгийн маань түүх 60 жилийн ой болж байгаагаараа бас онцлог жил байгаа. За манай цэцэрлэгийн хувьд бас түүх нь 60 жилийнхаа ой өгч бас нэлээд олон бүтээч ажлыг хийсэн байгаа. За нэгдүгээр бид нэр бас 100 жилийн энтэй 60 жил гэсэн нэртэй түүхэн хоёр том ном гаргасан. За багш нар маань эцэг эхчүүдэд зориулсан хүүхдүүдэд зориулсан гарын авлага ном гарын авлагыг бэлтгэн гаргасан байгаа. За цэцэрлэгийн үйл ажиллагаас урьдчилсан байдлаар бас өнөөгийн баян онгор сонинд мэдээлэл өгч байршуулсан байгаа. За цэцэрлэгийнхээ одоо ой өгтөж бас 60 ширхэг бүтээлээр юм бүтээл хийх ажлыг өрнөөсөн тэгээд ажилчтайгаа хийсэн бүтээлээр бас үзэсгэлэн гаргаж олон нийтэд үйл ажиллагаагаа сурталчилсан байгаа. За эко цэцэрлэг айны хүрээнд бас бид нэр багш ажилчтай чадвар сургалтанд хамруулж та чадваржуулсан. За өөнийхөө хүрээнд сургалтынхаа гадаад орчин болон дотоод орчинд бас эрсдлийн үйлдэл хийсэн. За тоглоомын талбаадаас явган хүний зам За мод 300 гаруй модыг тарьсан. За мөн хүүхдүүдэрээ нарийн ногооны өрсөлдөө хийлгэж одоо хөл хэмжиндээ туршилтын талбайд бас юм хүнсний ногоонуудыг тариасан гэх мэт юм ажлуудыг хийсэн байгаа. За сумын засаг даргын хөрөнгөд нөөц хөрөнгөөс одоо 3 бүлгийг тоглоомжулсан гэх мэтэр юм бүтээч ажлуудыг бол маш сайн хийсэн байгаа. 2014 онд цэцэрлэгийн хамт олон үзэл баримтлалд суурилсан сургалтын хөтөлбөрөө хүүхдийн нас, сэтгэц, хөгжлийн онцлогт нийцүүлэн хүүхэд бүрийн онцлогийг харгалцсан, хөгжлийг хангах, баг, дунд, ахлах, бэлтгэл бүлгийн хөтөлбөрийг тус тусад нь боловсруулан багш нарын зөвлөлөөр хэлэлцсэн, баталсан байна. Харин 2021 онд дэлхийн нийтээр тархсан коронавирусын халдвараас үүдэн улсын онцгой комиссийн шийдвэрээр Монгол улсын хэмжээнд сургуулиудын хичээл, сургалтын үйл ажиллагааг түр хугацаагаар зогсоон, захим хичээлийн үйл ажиллагаанд шилжсэн. Үүнтэй холбоотойгоор тус цэцэрлэгийн багш нар сургалтын багц бэлтгэн отор нүүдлэр явсан. Телех хичээл үзэх боломжгүй болон танхимаар суралцах боломжгүй хүүхдүүдэд боловсролын үйлчлэгийг адил тэгш хүргэх үүднээс цэцэрлэг тамагдж чадахгүй байгаа хүүхдүүдэд зориулан гарын авлага, даалгавар боловсруулан аслагдсан хүүхдүүдэд хүргэж ажиллаж байна. Энэ ч эцэг эхчүүдээс хүүхдүүдэд үр дүнтэй байна гэсэн үнэлгээг авч. За энэ тус цэцэрлэгт би 2007 оны 4 сард анх ажилд орж исэн. Одоо өдгөө 15 дахь жилдээ бүлгийн багшаар ажиллаж байна. За энэ хугацаанд бяцхан хөрхөн шавнырынхаа дуунд нь уурж байсаж ийм олон жилийг бас үдчээ. Тэгээд миний анхны шавнар болохоор одоо төрүүч хүүхдүүд ихэдл 21, 20 настай болсон байна. За ингээд цаг хугацаа гэдэг бол маш хурдан өнгөрдөг юм байна. За ингээд 2007-оноос ажилд орсноос хойш бас шавнар маань одоо давхурдсан тоогоор 150-аад шавнартай байна. Одоо бид болохоор 4-с одоо 2 наснаас одоо 5 нас хүртэл хүүхдүүдийг хүлээж аваад сургаад, хүмүүжүүлээд, хөгжүүлээд, нийгэмшүүлээд бас сургууль бэлтгэж өгдөг гэдгээр бас бол онцлогтой мэрэгжил юм аа. За ингээд түүхт одоо 60 жилийнхаа өнг бас үе үеийн ажиллаж исэн ахмад ажилчид болон одоо ажиллаж хамтран ажиллаж байгаа мөр зэрэгсэн ажиллаж байгаа хүмүүстэй, багш нартай бүгдээрэнд нь бяцхан шавнартай бас энэ ойн баярын мэндийг хүргэж байна. Багш болгон одоо өөр өөр гисэн арга туршлагатай байдаг. За үүндээ болохоор миний хувьд болохоор нөгөө хүүхдийн хэл яриаг хөгжүүлэх чиглэлээр бас нэлээд түлхүү анхаарч энэ талаа жоохон гүнзгэрүүлж ажилладаг гэж хэлж болноо. Тэгээд 2014 онд нөгөө Япон улсад бас мэрэгчлээ өсөсөн байгаа. Тэгээд тэрнийга чиглэлээр бас нөгөө зурагт номер хүүхдийг хөгжүүлэх чиглэлээр нилээд ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа. Тэгээд ном гэдэг маань хүүхдийг хамгийн гол төлөвшүүлж хөгжүүлдэг зүйл учраас бас энэхүү бас арга туршлагыг бас одоо хүртэл би бас хэрэгжүүлээ явж байдаг. За тэгээд шавнраас гэвэл бас нэлээд олон амжилтууд бас гарч ирсэн. Баян онгор аймагт 2016 онд миний бэлдсэн шавнар нөгөө
тэмүүжин чадвар зохион байгуулсан дэлхийн сонгодог үлгэр болох алтан загсны үлгэрээр оролцож байсан. Нэгдүгээр байранд орж исэн. За би аймгийн хэмжээнд бас нөгөө зургт номороо үзэсгэлэн гаргаад аймгийн судлаач багш болж исэн. За тэгээд бас нөгөө бүлгүүдийн эцэгчүүдийн дунд бас нөгөө зургт ном хийх уралдаан зарлаад бүх бүлгүүдийг бас одоо зургт номоор баяжуулах тийм номын төвүүдийг бас бүх бүлэгтээ бас байгуулсан байгаа. Хүүхэд шимт хичээлтэй хоол хүнсийг баг насандаа авах нь хамгийн чухал. Тиймээс гэрэл сэтгэлийн зүгээс хөдөө орон нутгийн малчтаас сүв цагаан эдийн худалдан авч хүүхэд багчуудаан чанартай дархлааг нь дэмжсэн эрүүл хоол хүнсийг хүргэдэг. Манай цэцэрлэг болохоор хүүхдэдээ одоо арц чацарган аруулын ундаанууд өгдөг. Ер нь амин дэмээр илчлэг ихтэй хоол өхийг одоо зөрин ажиллаж байна. Өдөр болохоор нэг хоёр дахь хоол өглөө болохоор хөнгөн далах нарийн бава жигмэгээ хийж үйлчлдэг. Өөрөстэй одоо жигмэг талах нарийн бава хийж үйлчлж байгаа. Манай гал тогоонд одоо 3 хүн ажиллаж байгаа. 2 тогооч 1 үйлчлэгч ажилладаг. Мөн одоо шип байгууллага гэж одоо бүх одоо байгууллагууд одоо багуудтай шипэлдэг байгаа. Тэгээд манай хүлцээтийн 3 дугаар ахтай шип баг болж ажилладаг. Тэгээд шип багийнхаа малчтад одоо өвс садлан дижэл бэлтэж өхөөс гадна одоо хөрсгүү тарьдаг ургамлыг бас тарьж ургуулж бас хүлээлгэж өгдөг. За малчт маань эргээд бидний үйл ажиллагааг дэмжиж багшрын маань ажил бас оролцдог. А жил бүр одоо хүүхдэд ээлтэй сайн багшиг шалгаруулах ажил малчтаас бол мөнгөнд дэмжлэг үзүүлж одоо 300-аас 500 мянган төгрөгөөр одоо шагнаж оршуулт ийм сайхан ажлуудыг онцолж байна. Баянхонгор аймгийн Бууцхан сумын цэцэрлэгийн хөгжил, дэвшил, үүсэл, хөгжлийн төлөө гар бие оролцсон үе үеийн сургам хүмүүжүүлэгч, үе үеийн төгсөгч, шавнар, багш нар, зам үе үеийн сум орон нутгийн удирдлагууд, олон нийтийн байгууллага түншлэгч, хамтрагч байгууллагуудаа цэцэрлэгийн түүхэн 60 жилийн баярын галтай цагтаа халуун мэндийг өөдөөд нүргэн дэвшүүлье. Хүүхэд багчуудын хүслийн өргөө Буу цагаан сумын гэрэл цэцэрлэг цаашдан улам хөгжин цэцэрлэж дараа дараагийн оны түүхэн ойгороо эрэлт хэрэгцээт чанартай сургалттай хүний хөгжлийг бүрэн хангаж ард иргэдийн сэтгэлд нийцсэн зөв Монгол хүүхэд хүмүүжин төлөвшөж үндэсний хэмжээнд нэр алтран цууратан төгөж улсын тэргүүний цэцэрлэг болохын үлдэ тэмрэл дүүрэн өрөөлийг өргөн дэвшүүлье.